Миний яриад байсан юм яг ингээд процесс дээр яг ингэж үүсэж байгаа юм тийм ээ. Чи унтраах чинь тийм үү? Унтраахын тулд аль нэг цэг гадна талаас нь отогшин гэсэн үг. Баггүй юу? Чиглүүлэх ёстой шүү. Хаанаас ч байж болно. Бид нар чиглүүлэх ёстой шүү. А дээрээс нь бид нар хамгийн сайн тооцоолох ёстой болохоор салхийн чиглэл. А яг.